За сайн бацхан уу хүүхдүүдээ. Энэ өдрийн мэндийг хүргэе. За багш нь өнөөдөр та бүхэн чуманд хэвсгэлийн гарапаг шулууны налт гэдэг хичээл зая. Хүүхдүүдээ хуучин сурах хүчтэй хүүхдүүд нь хуудас 162-ыг шин сурах хүчтэй хүүхдүүд нь хуудас 83-ыг дэлгэхэд хичээлээ эцгээе. 2y-с хасахны x нэмхэн дөрөв тэнцүү тэг тэгштүүлийн гарапагийг байгуул. За хувиргалт хий. 2y-г олъё. 2y тэнцүү x-с хасахны 4. Одоо y-г олъё. y тэнцүү 2-ны 1-ийг үүсгэх нь x хасахны 2 болно. За 7-р ангид үтсэн гарапаг байгуулах арга давтаад ox тэнхлэгийн огтлтох цэгийг олъё. Y-ийн оронд 0-ыг орлуулхад 2-ны 1-ийг үрчих нь x хасах нь 2 тэнцүү 0 гэдгээс 2-ны 1-ийг x тэнцүү 2, x тэнцүү 4, x нь 4 0 гэсэн цэгээр OX тэнхлэгийг огтлцохыг оллоо. Дараа нь OY тэнхлэгийн огтлцох цэгийг олъё. X-ийн оронд 0-ыг орлуулхад Y тэнцүү 2-ны 1-ийг үрчих нь 0, хасах нь 2 тэнцүү хас 2 гэдгээс 0 хас 2 цэгээр OY тэнхлэгийг огтлцох юм байна. За гарапага байгуулъя. OX тэнхлэгийг 4 0 OY тэнхлэгийг 0 хас 2 цэгээр дайруулад гарапага шулуун шугамар ингээд байгуулна. AX дээр нэмхэн V-г нэмхэн C тэнцүү тэг хэлбэрийн тэгштгэлийг шулууны ерөнхий тэгштгэл гинэ. За ингээд шулууны ерөнхий тэгштгэлээр өгөгдсөн тохиолдолд Y-ийн нолоод 7-р ангид үтсэн хичээлийнхаа тусламжтайгаар шулууны гарапагийг байгуулах боломжтой юм аа. За онцлог тохиолдлыг авч үзье. X-д нэмэхэд 3 тэнцүү тэг тэгштгэлийн гарапагийг байгуул. Хувиргалт хийгээд X тэнцүү хасах 3. За X тэнцүү хасах 3 гэдэг нь OX тэнхлэгийн хасах 3 цэгийг дайрсан OY тэнхлэгтэй параллел шулуун шугам юм аа. Дараагийн тохиолдлыг авч үзье. Y-гээс хасах 4 тэнцүү тэг тэгштгэлийн гарапагийг байгуул. За хувиргалт хийхэд Y тэнцүү 4 болно. Гарапаг нь Y тэнхлэгийн 0, 4 цэгийг дайрсан OX тэнхлэгтэй параллел шулуун шугам гарна. Y-гээс хасах нь 2x, хасах нь 4 тэнцүү тэг тэгштгэлээр өгдсөн шулууны гарапагийг байгуулъя. За OX тэнхлэгийн огтлцлын цэгийг нь олъё. Y-гийн оронд 0-ыг орлуулхад 0 тэнцүү 2x дээр нэмэх нь 4 гэдгээс 2x тэнцүү хасах 4 болно. X тэнцүү хасах 2 буюу OX тэнхлэгийг хасах 2 0 цэгээр огтлоно. OY тэнхлэгтэй огтлцох цэгийг олж үзье. X-ийн оронд 0-ыг орлуулхад Y тэнцүү 2-ыг үрчих нь 0, нэмэх нь 4 тэнцүү 4 буюу OY тэнхлэгийг 0, 4 гэсэн цэгээр огтлох нь. За гарапагийг байгуулъя. За OY тэнхлэгийг 0, 4, OX тэнхлэгийг хасах 2, 0 энэ цэгээр огтлсон энэ улаан өнгөтэй шулуун шугамын гарапаг байгуулагдаж байна. За энэ шулуун нэг гарапагн дээрээ шулуун шугамн дээрээ цааш нь үргэлжлүүлээд x тэнцүү 1, x тэнцүү 3 цэгүүдийг авч үзье. Тэгэхээр x тэнцүү 1-ийг орлуулхад y тэнцүү 2-ыг үржих нь 1, нэмэх нь 4 тэнцүү 6, x тэнцүү 3-ыг орлуулхад y тэнцүү 2-ыг үржих нь 3, нэмэх нь 4 тэнцүү 10. 1, 6,
3-10 цэгүүд энэ шулуун дээр оршин. За тэгвэл энэ координатуудын ялгуурын харьцааг олъё. За ямар координатуудын ялгуур байх вэ гэхээр y-гүүдийнх нь харгалзан ялгуурынх нь x-үүдийн харгалзах ялгууртанд харьцуулсан харьцааг сонирхъё. За 10-аас 6-г хасахад 4. 3-аас 1-ийг хасахад 2. Энэ харьцаа нь 2 гарч байна. За энэ харьцаа ямар учиртай харьцаа вэ гэдгийг өгдөр авч үзье. За энэ харьцаа y2-оос y1-ийг хасч болно, x2-оос хасах нь x1 гэж би сая яг энэ харьцаагаар авсан байна. А бас ингэж харьцуулж болно. y1-ээс y2-ыг хасаад x1-ээс x2-ыг. Яг харгалзуулаад ингэж хассан харьцаа авч үзсэн. За энэ харьцаа нь бол y тэнцүү 2x дээр нэмэх нь 4 гэсэн шулууны хувьд 2-тоо тэнцүү байна. За тэр 2 нь бол энд байгаа 2-тоо тэнцүү байна гэсэн үг. Тэгэхээр энэ харьцааг өгөгдсөн энэ шулууны буюу энэ зурсан шулууны буюу y тэнцүү 2x дээр нэмэх нь 4 шулууны үндсгийн коэффициент буюу налалт гинэ. Шулууны налалтыг ихэвчлэн k ос гэр тэмдэглэдэг. y тэнцүү kx нэмэх нь v. Энэ бол шулууны бас нэг хэлбэрийн тэгштгэл байгаамаа. А энэ v гэдэг нь бол одоо манай граф дээр бол y тэнцүү 2x дээр нэмэх нь 4-ийн хувь 4 байгаа. Энэ 4 гэдэг нь бол OY тэнхлэгийн огтлцлын цэгийн Y-ийн координатыг хэлж байгаа маа. За бодлого дасгал ажиллая. Өгсөн цэгүүдийг дайрсан шулууны налалтуудыг олъё. Аад нь 1 хасах 2 7 хасах 2. За налалт олдог томьёо эсвэл y1-ээс хасах y2, x1-ээс хасах y-с 2. За хасах 2-оос хасдгэн хасах 2 хуваадгэн 1-ээс хасдгэн 7. Тэнцүү хасах 2 нэмэх нь 2, хасах 6 тэнцүү 0-ыг хуваах нь хасах 6 буюу налалт нь 0 гарч байна. За бэдэг жишээг авч үзье. 4 хасах 3 5 8. За налалтыг олъё. За y1-ээс хасах y2, x1-ээс хасах x2 тэнцүү хасах 3-аас хасах 8, хуваадгэн 4-өөс хасах 5, хасах 11-ийг хуваах нь хасах 1 тэнцүү 11. За налалт нь 11 гарч ирж байна. За сэдэн. Хасах 3, хасах 3, 3, хасах 5. За энэ налалтыг олъё. y1-ээс y2 хуваах нь x1-ээс x2 тэнцүү хасах 3-аас хасдгэн хасах 5 хуваадгэн хасах 3-аас хасдгэн 3 тэнцүү хасах 3 дээр нэмэх нь 5 хасах 6 2-ыг хуваадгэн хасах 6 ингээд 2-т нь хураагаад хасах 3-ны 1 гарч ирж байна.
За дээд нь. Хасах 4, хасах 2, хасах 4, 3. Налалт нь энэ хоёр цэгийг дайрсан шулууны налалт нь y1-с y2 хуваахан x1-с x2 харьцаана. Хасах 2-оос хасхам 3. Хасах 4-өөс хасхам хасах 4. Гэт хасах 5-ыг хуваадгэн. Хасах 4 нэмхэн 4. Хасах 5-ыг хуваахан 0. За энэ тодорхойлж болохгүй байна. За тайлбарлая өгшин. За эхнийхээс бол налалтыг бодоод яг саяхан харьцаага k буюу үндсгийн коэффициент налалтаа харьцаан дээр орлуулад ингэ бодоход налалт нь 0 гарч ирж тийм ээ. Хоёр дахь жишээн дээрээсээ үндсгийн коэффициент буюу налалтаа яг нөгөө харьцаагаараа бодоод үзэхээр 11 гээд гараад ирд юм байна. Гурав дахь жишээн дээр бол налалт буюу үндсгийн коэффициентийг бас тэр харьцаан дээр бодоход хасах 3.1 гэж гарч ирж байна. Дөрөв дахь жишээн дээр болохоор тоог 0 хувааж болох учраас тодорхойлох боломжгүй байна. Тодорхойлж болохгүй байна гэж бодчихжээ. Тэгэхээр налалт болвол 0 ч гарч ирж болт юм бэ? Эрэг тооч гарч ирж болт юм бэ? Сөрөг тооч гарч ирж болт юм бэ? Тодорхойлч болохгүй тохиолдол бас байж болт юм байна налалтын хувьд. Дасгал бодлого 2. Шулууны налалт болон түүнээр орших 2 цэг өгчээ. Мэдэгдэхгүй байгаа координатыг ол. За 2 дугаар бодлого. 1, 3, 5, y гэсэн 2 цэг тэр шулуун дээр өгдөөд мөн налалт нь өгдсөн байгаа тохиолдолд тэр мэдэгдэхгүй байгаа координатыг нь олоо гэж. За тэгэхээр би энэ шулууныхаа энэ хоёр цэгийн тусламжтайгаар түрүүний жишээнийг адилаар налалтаа олъё. y1-с y2, x1-с x2. За 3-аас хасхам y, хуваатгам 1-ээс хасхам 5. За манай налалт бол 2 гээд өгцөн байгаа. Учираас энэ илэрхийллийгээ 2-тоо тэнцүүлчих. 3-аас хасхам y, хасах 4 тэнцүү 2 буюу пропорцлоод үзэхээр хасах 8 y тэнцүү 3-аас хасах 8 гээд y тэнцүү 11 байна. За тайлбарлая. 1, 3, 5 y гэсэн 2 цэг нь шулуун дээр өгөхдөд шулууны налалт нь 2 гээд өгсөн бол энэ мэддэхгүй энэ цэгийн мэддэхгүй координатыг олоо гэсэн бодлого байна. За налалт болдог харьцаагаа бичиё. y1-с y2 харьцах нь x1-с x2. Энэ бол үндсгийн коэффициент буюу налалт. За энэ дээрээсээ бичгээ 3-с y хуваадаг нь 1-с 5 тэнцүү. А налалт нь 2 гээд өгсөн учраас энэ илэрхийлэл 2-тоо тэнцэнэ. 3-с y хуваадаг нь хасах 4 тэнцүү 2. За энийг ийш нь пропорцор үрдэд 3-с y тэнцүү хасах 8. y-гээ олчихъя. 3-с хасах 8 гээд хасхасхыг нэмэх болоод y тэнцүү 11 байна. Өгсөн цэг ба налалтаар шулууны тэгштгэл бичиж график байгуул. Хасах 3 0 цэгийг дайрсан k тэнцүү 2
Налалттай шулууны тэгштгэл бичиж гараатаг байгуул. За бодолт y тэнцүү kx дээр нэмэх нь v хэлбэртэй шулууны тэгштгэл байдаг. За ингэхээр манай k нь бол 2 гэдэг өгцөн учраас y тэнцүү 2x дээр нэмэх нь v болно. За энэ шулуун маань v мэддэхгүй байгаа. Гэсэн боловч энэ шулуун энэ цэгийг дайрдаг учраас хасах 3 0 гэдэг цэг энэ шулууны тэгштгэлийг нийлүүлэх ёстой. За y-ийн оронд 0, x-ийн оронд хасах 3-ыг орлуулахад энэ тэгштгэл биелнэ гэсэн үг. Тэгэхээр y-ийн оронд 0, x-ийн оронд хасах 3-ыг орлуулад 0 тэнцүү 2-ыг үржих нь хасах 3 нэмэх нь v гээ. За эндээс 0 тэнцүү хасах 6 нэмэх нь v буюу v тэнцүү 6 гарч ирж байна. За тэгэхээр манай шулууны тэгштгэл болвол y тэнцүү 2x дээр нэмэх нь v гэсэн шулууны тэгштгэл байна. За тэгэхээр шулууны тэгштгэл бич гэсэн учраас би шулууныхаа тэгштгэлийг олоод бичлээ. Одоо графика байгуулъя. Ox тэнхлийг огтлох цэг нь y тэнцүү 0-ыг орлуулахад 2x дээр нэмэх нь 6 тэнцүү тэг гэдгээс 2x тэнцүү хасах 6, x тэнцүү хасах 3 буюу хасах 3 0 цэгээр Ox тэнхлийг огтлж байна. За Ox тэнхлийг огтлох цэг нь x-ийн оронд 0-ыг орлуулахад y тэнцүү 2-ыг үржих нь 0 нэмэх нь 6 тэнцүү 6 буюу 0 6 гэсэн цэгүүдээр Ox тэнхлийг огтлж юм гэсэн үг ээ. За графика байгуулъя. Ox тэнхлэгийг 0, 6, Ox тэнхлэгийг хасах 3, 0 гэсэн цэгээр огтлсон юм шулуун шугам өсөж байна. За баттал. Шулууны тэгштгэлийг y тэнцүү kx нэмэх нь v хэлбэрт оруулж шулууны налалт ба Ox тэнхлэгийн огтлох цэгийн координатыг ол. За гэрийн даалгаврт ийм дөрвөн тэгштгэл өгөө багш. Хоёрдугаарт нь өгсөн цэг ба налалтаар шулууны тэгштгэл бичиж график байгуул. За миний хичээлд идэвхтэй оролцсон сурагчдаа баярлалаа. Тэгээ бие дааж хичээлээ сайн эцгээгээрэй.